Так. Тата. Эдди, хуй ты. Эдди, хуй ты. Да, ты делаешь в мире. Они все время поднимают. Вон ты как ты, есть. Да, ты еще не гонял, да? Тэр жоо мяс шүү. Стер жоо мяс шүү. Стер сүлтэс экс бүрний хасалт юм байна.
слушай. Надо быть это можно все пчи. Начал. Начни неделю. Thank you.
Hier, schau doch mal. Hier, schau doch mal. Hier, ja, aber ich sehe es. Ich bin da. Wie gut war denn hier im Bosheim? CV 타워. 그냥 버튼 밸런스 파워도
юм уу? Амра нэрээ үрс. Бөө гоо чи гарч байгаа онлайнаас гарч байгаа дахиад ор. Тэгэхээр наа чи орно. Тэгээ наа за одоо дахиад онлайн руу. Гай хайх хэрэгтэй. Амра тэгээ бидний нэг хэлхээрээ. Одоо тоо дэх юм аа. Гарваа штэ. Юу гарах вэ? Тэгээ чиш тээ. Аа, тэгвэл нөгөө хойрон хойроос аа. Баруун тал нь анаа. Наа барилгын чинь баруун талд байна. Баруун гоо таа. Тоор гэж хаягтай нэг л. Харж байна. Thank you.
кино хийх гэж чинь. Эцэгтэнд орох хүмүүс энэ чээс орох орох орж амжихгүй болохгүй. Юусуу? Сэвэ юусуу? Яа! Бүгд тооч байгаа юм аа. Тэр хаас байгаа юм. Тэг. Ингээд энэ гурав дээр наад байхгүй. Наач очоод очоо. Стимэд очоод очоо. Смок атал. Тотом хүнсэн болоод цэвэр бол манай цаг. Тотом хүнсэн. Тотом хүнсэн. Эрэг мистер сэнтэй тотом хүнсэн. Аа, энэ нь маш
Тэгээд тэр нь тийшээ олчих жоохон. Тийшээ олчихгүй юм шиг байна. Тэгээд